өнөөдөр гуруулаа бүр жинхэнэ сав идэхгүй юм. Би яаж ийм хөвцтэй шоу утах юм? Них гачин юм. Цаан цаанц мартай. За яах вэ? Минийс гоё л нь штэ. Зүгээрээ зүгээр зүгээр. Өнөөдөр гоё. За сайн байна уу? Сайн уу? Чирэ багаму? Ман ман хэтдэв үү? Наар үл тийшээ. Чао, мами! Чао!